За, цаана төсвөр гаралтын дараагийн видео татсан морил. Өнөөдөр бол бид нар Pink Star гэдэг хайрцгийг залж үзэж байна. Энэ нь 15.3 үнэтэй бай. Тэгээд ер нь бол дотор нь юу гэдэг ямар ч танилцъя. Тэгээ энэ чи одоо туршлага явахгүй. Одоо хэдүүлээ цугтаа ийш орно за. За, 13.5 үнэтэй. Тулгах юм бол хэдүүлээ Gamma Doppler Phase 3 тайлах юм байна. Okay, that's good. Ер нь бол тоглоход бол маш гоё утга. Тэрнээс өмнө би хэлчихье. Энэ одоо юу гэдэг энийг хэлж байгаа маань 3 дахь бичлэг. Энэ ингээ цаанаас 9 долларын үнэтэй хайрцаг. Тэгсэн мөртлөө хамгийн хямдхан юм нь бол 12.5, хамгийн үнэтэй нь бүр 10 10 доллар. Ер нь бол нөхцөл 100% тий нөхцөлд ашигтай юм хайрцаг байгаа. Тэгээд одоо юу гэдэг өмнөх хоёр бичлэг үзээд хүмүүс орчихсон байж магадгүй. Ороогүй байх юм бол ямар ч 1089 хүнд бол ийм код байгаа юм байна. Та нар энэ кодыг ашиглаад энэ түлхүүрийг бол энэ хайрцгийг бол задлах боломжтой байгаа шүү. Тэгээд амжаад аваарай. Тэгээд за энэнээс дараагийн бичлэгэнд маань нэг дуртахгүй дээр нь бол энэ 1000 хүн бол эхний хоёр бичлэг дуусчих байх. За тэгээд хэдүүлээ тэрийг ашигтай хэрэг алдагдaltaг үзье. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээд subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. 100 задлахад бол 1535 ногоо хэрэгтэй байна. Okay. Easy. 2 3 4 5 дарах болгонд ашигтай болно. Үгүй байла. 6 дахь нь 7 дахь нь 8 дахь нь үгүй 9 дахь нь үгүй 10 дахь нь 11 дахь нь 12 дахь нь 13 дахь нь 14 дахь нь. Энэ ер нь давгүй ашигтай гэсэн юм шиг байна. Үгүй юм уу? Үгүй байна. 17 18 19. Би яг нэг bipolar болчлаа те. 20 дахь нь. А солиорч байна. 1500 яг л 20%. Бонус алж байгаа юм байна. За, хамгийн гол нь одоо бид нар I want that bayonet. Хэдүүлээ 10-ыг залж мөнгө хүрэх юм байна. 20-ыг залах мөнгө бараг л байгаа юм байна. 20-ыг заллаа хэдүүлээ. За, ер нь эсвэл ашиг авчвал больчих зүгээр. Ашиг авчвал больчих. Тэ. Түлхүүр уналтаа. Come on. 20. Come on. No. Яана. Батлаа чадах юм уу би? Яана. Би ийм ёндоогүй хүн байсан гэж юу? Гэхдээ би бүх ёндоогоо эсвэл юунд өртсөн болов? Хоёр батлаа явах та. Хм? Түлхүүр уналтан дээр ашиггүй, ёндоогүй. Гэснэ юун дээр ёндоо болов? Тоглоом дотроо. Би бол тоглоом дотроос тэ сайтууд дээр хайрцаг залсан хамаагүй ашигтай гэж боддог. Тэрэндээ тэрийг бол нүнээс ч нуудаггүй. Гэхдээ энэ удаа бол үгүй юм шиг байна. Эсвэл энэ 7 хоногт ч юм уу сүүлийн ер нь бол 7 хоногт бол маань хоёр butterfly унагаачихсан байгаа. Бүх юм ингээд байрны солигдсон байна уу? Эсрэгээр болчихсон болов уу? Энэ энгийнээр нь залахад их давгүй юм байна. Надад үнэхээр тэг санагдаж байна. Оо 2. хэд вэ? 2.5 хөгжүүлэлт нүү. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусласан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Энгийнээр задлахад амар давгүй байснаа. Joker дээр нь бүр архичин болоо шээ. За, Joker баатлахдаа цөм ашиг хийнэ гэж байх уу? Байж бас болох юм те. Maybe. Тэгээ энгийнээр залахад амар давгүй гаралтай юм. Аль хэдийн норм мормоо биелүүлсэн. Тулцсан амар юм өгдөг хайрцаг бол ер нь бол энгийн л дээр л та. Жокер дэмилээд л та. За, айл тө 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 юу ч вэ? Yes. Хоёроос дээш л ашиг өгöd байна. 2.4 мөрөө. That's nice. Ямар нэртэй хайрцаг байлаа? Pink Star. Яана мөнгө хүрэхгүй байна уу? Одоо зээл авъя да. 50%-аар зээл аваад би хожино зөө. Би өөртөө итгэж байна. Та 1300 үлдээв шүү дээ. Аа, унагаас юма зарж болох юм яг. Тэгэд бол gift нэмчихнэ. Nice. Гоё эхэлж байна. Тэ, гурвуулаа gold той. Nice. Nice. Хүүе. Одоо юм авах үү? Одоо gold авах үү? Oh, yes. Yes. Үй. Үгүй дахиад ялна гэдээ өөртөө бооцоо тавих уу? Одоо зээл авахгүйгээр go юм шүү. Аа. Тэр өөртөө итгэлтэй байхад ер нь бол авдсан штэ. Хамгийн гол нь өөртөө итгэлтэй. Хамгийн гол нь бүр 8 бүүм 1 эсрэг 1 бүүм арч. Энгийн задалчлаа. Оо хамгийн ондоо явуулчлаа. Зүгээр ээ. I still believe. Нэг эсрэг нэг үзэл авчихна. Cyber Myber гэж одоо хэн ч чам бол танихгүй юм байна нээрээ. Нээрээ. Мэдэхгүй юм байна. Нөө арч нөө болж. Оо what. Манайх нь илүү гэж бодсон шүү. Тэгээ Ocean Drive яагаад юм үнэтэй байгаа юм? Энэ 40 30 долларын үнэтэй skin байсан санагдаад байгаа юм. Bayonet. Bayonet. Нэмээд M9. Одоо миний ээлж. Одоо миний ээлж. Би унагаад давах юм уу? Давахгүй юм биш үү? Өөртөө битгий. X.